бүтээг бүтээгдэхүүнийг хамтдаагаар хийх хамт олон энэ хөө ресторан бас мөн барьж байгаа тийм ээ. Бидний тусалцаа үзүүлж нэвтрүүлгээ бэлтгэх боломжийг олгосон тийм ээ. Бид хоёр энэхүү зүйлийг үнсэн нь ямар учиртай вэ гэвэл мэдээж хэрэг бусад аймгийн хотын үзэгчдэд зориулсан Баяа Онгор аймагт ирэх юм бол соён бие ресторанаар үйлчлүүлээрэ гэсэн үднээс танилцуул. Эс баахан юм ярьсан чи үйдсэн сууж гинөө. Үгүй тийм ээ. Ямар асуулт асуугаасай гэж бодсон сууж гинөө. Миний мэдхийг чиний мэддэг чинь тооны их гал юм байна тийм ээ. Хөө мөвтэй юм байна тийм ээ. За тэгэхээр түүхийн холбогдлолтой асуулт асууя. Чингис хаан нас бархаасаа өмнө ямар улсыг байлдан дагуулсан бэ? Эд нь Сартуул, Бид нь Тангад, Сид нь Япон, Дид нь Китан гэсэн дөрвөн хэлбэр байна да. Тангад буюу би хэлбэр. Тангадыг дайлаар мордоод зэрэг тангадыг авсан уу? Насан эцэлсэн юм байна тийм ээ. Баяр хүргэе зөв хариуллаа. За баяр хүргэе нэг тогон зөвлөе гэвэл яах вэ? Зүгээр их цохлох гэдэг аа. За ямар ч байсан тогондоо үеийн өнөөдрийн ялагчаар Баяа Онгор эрчим хүч цэцгэлгээнт үгэх компани тооцооны нэгтлэн Наран гэрэл тодорлоо цэмөрө дахин баяр хүргэе. За ингээд тогондоо үеийн ялагч болсон ялагч улам юм шиг суугаад байна. Ой уншчих та энийгэрээ гэл. За ингээд тогондоо үеийн ялагч болсон тооцооны нэгтлэн Наран гэрэлд Баяа Онгор эрчим хүч цэцгэлгээнт үгэх компани өөрийнх нь компани хамт олноос энхүү мөнгөн шагналыг гардуулж байна. Баяр хүргэе. Я. Сайн байла. Ингээд тогондоо үе амжилттай өндөрлөө. Дараагийн үе бол зургандаа үе. Хээ нэвтрүүлгийн 2 дугаар үе зургандаа эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаар Баяа Онгор аймгаас бэлтгэн үргэж байгаа хүлээ. За тэгэхээр тогондоо үед бол оролцогчд маань бүгдээрээ тогон цохиулсан. Зарим нэг нь 2 чудаа цохиулсан байна. Тэгэхээр зургандаад бол бас та бүгд өрсөлдөгчд болно. Осама бин Ладин гэсэн алдартай террорист байдаг тийм ээ. Осама бин Ладин хэдэн жилийн өмнө бол нэлээд төв гудсан. Тэр хүний царай ямархуу байдаг вэ? Одоо бас мартчихын жага тийм ээ. Тэгэхээр Осама бин Ладиныг 5 минутын хугацаанд тав зур дуусгах ёстой. Хамгийн муу зурсан мэдээж эрэг торко толгойдоо оглоллаа гэж байгаа. Тийм учраас торко оглох бол нэг сайхан зүйл бол биш байхаа. Амжилт хүсье. Нэгэндээ хуулж хуулуулсан тохиолдолд хоёр буйны хоёулангийн угланаа. Хуулсан хуулуулсан хоёр үндэ, тийм ээ. Тэгэхээр нэгэндээ хуулуулахгүй 5 минутын хугацаанд зургийг зуръя. Амжилт хүсье цаг явлаа. Тэгэхээр Наран гэрэл боломж олгоод хамт олондоо удаан аймгийнхандаа мэдлэгээ дэвшүүлэх боломж олго. За, Баяа Онгор эрчим цахилгаан төгөө хязгаарлагдсан хариуцлагатай компани хамт олондоо цаашдынх нь ажил хөдөлмөрт улам илүү амжилт хүсье өрөөё. Баярлаа. Цахилгаан эрчим хүч хэрэглэгчтэй ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Диспетчер гэхээр яг ямар ажил хийдэг юм? Диспетчер болохоор одоо хэрэглэгчтээс ирсэн доодлогыг одоо барагдуулах хэрэгтэй. Мөн одоо ажилчдыг ажилд оруулна, ажлын байрыг бэлтэж өгнө. Тэгээд мөн одоо гинтл гарсан үед тэрийг л одоо устгах цааш нь одоо шуурхай ажиллагааныхаа хүмүүст дамжуулж өгөх хэрэгтэй. Намжилт хүсье. Осама бин Ладин чинь хөөхөлд анги нууны баатар биш шүү. Удам цэцгээ. Сайн байна уу? Сайн байна. Тэр нэмэлт асуултанд яагаад орсонгүй вэ? Устдаа боломж олго. Тэгсэн. Мөнгө хэрэггүй мө. Аа яа. Цэлэнга аваад ахт бол болж байгаа тийм. Нууц шиг бол ер нь яг цалин амжилт хүрж гинүү. Гайгүй шүү дээ. Харьцангуй манай компани цалин бол бас салбаруудаан бодвол харьцангуй өндөр үү. Харин тэр юу цалингаан дагаад бидний бас хариуцлага бас давхар өсч явдаг болохоор цалингийн хувьд бол гайгүй. Холбоо минь дээ, холбоо минь юу хийх юм да. Виллад нэ зураал суучин тэгээд. За зэр нь холбоо бол ер нь ялагч болох магадлал өндөр юм байна. Тэрний хяналтын байцаагч ихэр яг юу хийдэг. За одоо ер нь эрчим хүчний салбарт одоо хэрэглэгчдийн буруу үйлдэл одоо хулгай мулгаач юм уу тэр үйлдлийг хянаж байгаах. Мөн байцаагчдийнхаа ажил үүргийг бас давхар хянаж явуулдаг.
За за амжилт төсөө. Ерөнхийд оролцогчдын маань зураг зурах 5 минут өндөрлж гээ. Өнөөдөр Баян Онгор эрчим хүч цахилгаан түгээх компани залуучууд оролцож байна. Тун удахгүй Сама Бин Ладиныг хэрхэн зурсан гэдэг нь үнэхээр сонирхцгаа. Хей нэвтрүүлгийн 2 дугаар үе 6-ын зэрэг 5 минут өндөрлсөн байна. Тэгэхээр хей нэвтрүүлгийн удаагийн дугаар Баян Онгорт аймагт барьлах эрүүл хүнс эрч хүч нэртэйгээр үйл ажиллагаа явуулдаг Соён Бэр Ресторанаас тавгын төрж байгаа лээ. Нийтийн олон шилдэг бүтээгдэхүүний 2 удаагийн хошоо авраг Ресторанаас үрж байна. Баян гол эрчим хүч компани ажилчид оролцож байна. За ингээд оролцогчдын удаагийн зүрх сэдв бол алдарт Осама Бин Ладен байла. За ингээд хамгийн ихний оролцогч зураг үзэж сонирх болох уу? За үзье. Цэрэн тш тш. Хата би ч өөө зурцсан биш. За зураг юу гэж магтах юм? Тэр айгуу төстэй болсон гоц тий. За юу нь? Сахлан малгай нүдэн ч гэсэн. За ерөнхийдөө харахад бол ерөнхийдөө толгой дээр иймэрхүү альчуурыг тавьдаг тийм ээ. Лалын орныхан гэж хэлдэг. За сахлан арай амнасаа зүгээр гоочсон юм шиг харагдаад байна. За ямарсан ойлгомжтой. Хитргийн муу зураг бол болоогүй байна. Аа ерөнхийдөө бас гайгүй зурсан гэж бодож байна. За ингээд дараагийн оролцогч ганц улгын Осама Милад ирэхэн болж байгаа зүгээр үзэж сонирхоо цөрөн. Бас гайгүй гаргацсан байна. За зургаа багтгүй байлаа. Аа мартан да. За энэ толгон дээр юм альчууртай. Аа тэгээ бас юм турист үйлчилгээ явуулдаг хэрэг юм хурц нүдтэй том. Тэгээд юм цагаан хутсан үстдэг. За ингээд дараагийн оролцогч Батболбогийн Осама Бин Ладен цөрөн тш тш тш. Маа тэгээд жоохон таарахын зурцсан байна. Зүгөө шоо шийтгчихв. Яг мэ. За үзье. Цөрөн тш. Уу. Тэгээ, өөдөө зургаа ингэж барьж байгаа яридггүй. За, холбоо минь дэ, холбоо минь гэж шиш төрөө. За, зургаа юу гэж муулах юм гэх юм уу? За, зургаа магтаад үзье л да. PR хийх юм тийм ээ. За, тэгээд тэр сахал махал нь бол ерөөхдөө яг адилхан болсон байгаа. Энэ амаа ангаах юм шүд нэг иймэрхүү л байж байгаа шүү дээ. Шүд нь энэ юм шиг үрлэн чихэр шиг өнгөнгөө юм уу? Тийм, тэгээд хамар мамар л ерөөхдөө төстэй болсон байна. Тэгээд энд бас нэг утга учиртай байж байгаа. Эндээс ингээд манай Боёнгор руу орж ирсэн ингээд хүчтлийн ингээд Осама Бин Ладен ингээд террорист үйл ажиллагаа явуулаад ингээд тасдчихаа. Тэгээд эндээс манай эрчмийн инженерүүдээр ахлуулсан баг ингээд буцаагаад залгах гэдэг ингээд явж байгаа. Шуурхаа арга хэмжээ авч тийм ээ. Арга хэмжээ авч байгаа. Тийм байдлаар жоо хошин маягаар зурцсан байж байгаа. Осама Бин Ладен ч бол иймгүй зэрэгтэй биш тийм ээ. Тэгээд эрчим хүч гараараа салгах гэж байгаа тогцгүй юм болсон юм. За за ер нь ингээд харахад ер нь адилхан болчихье. Тэгээ ер нь юу нэг адилхан болчихвээ. Хамаг нүүд нь мэдэх хөсөг юм шиг. За за ер нь хайгаад олдохгүй байгаа юм шүү дээ. Хаан амьдраад хаан бүгэд байгаа нь мэдэгдэхгүй байгаа. Зүсээ хувилгаад ийм болсон ч байгаа юм билүү. Тэ мэ. За ингээд сүүлээс хоёр дахь оролцогч энэ зураг бадам цэцгийн зураг ирхэн болчихвээ. Цөрөн. Яа уруула бодоо хөмсгөө шивүүлсэн Осама Бин Ладен мөн үү? За ийм гой зурча уруул хөмсгийн нэг амтод болгочихё. За хөмсг байж болох юм тийм ээ. Ой хүүхэд үнсүүлсэн юм уу уруула бодсон хүүхэд? Уруулын тодтогч гэсэн. Яагаад? Гэхдээ ялгарахгүй сахлаасаа ялгарахгүйсэн. Зяа зяа за. Ерөөдөө зургийн хувцсын ус ногоонор жоохон тодтогч гэсэн. Тэгвэл цаан хувцсын өмсдөг болохоор бас цаа фоноосоо ялгарахгүйсэн. За бадам цэцгээ ерөөдөө гайгүй зурсан байна тийм ээ. Өнөөдөр оролцогчд бол ерөөдөө зургандаа гайгүй юм шиг байна. Гэхдээ батлуугаас усна л та. Гэхдээ ойлгомжтой. Ерөөдөө гэхдээ нэх муулах зүйл байхгүй байна. За ингээд хамгийн сүүлийн оролцогчийн зургийг цөмөрөө үзэж сонирх. Энэхүү зураг хэрхэн болсон бэ? Үүний дараа хамгийн сайн зураач муу хамгийн дараагийн зураачаа бид шалгаруулах болно. Ингээд үзэгчтэй зургаа сонирхох уу наа нь хэлэх үү гэнэ үү? Аа миний зураг бол ер нь ойлгомжтой юм байна л доо. Төрүүлэхэд үү, ялагдахад үү, үлгэхэд ч мэдээж. За үзэж сонирхъя. Цэрэн. Яа. Яа. Зэн дээр юу бичсэн юм? Бичгээс нэг л. Террорист. Террорист гэж юм уу? Террорист лувсан чулуун гинэ үү? Оо бишээ, тэр чи миний зүгээр. Миний нэр. Одоо эндээс зүгээр ингэснэ гарангуутаа сахлаа тавиа буу өрөө яваад гэх юм шивстэй. За зураг юу гэж багтгэ? Хажуу талаас нь зурсан л да.
Хажуулаас нь харж ирсэн юм уу? Хажуу хаана явж байна? Телевизээр харж ирсэн болохоор яг тэг.